За нийт үзэгч түмэндээ намрын налгар сайхан өдрийн гал улуу мэндийг өөдөд нөргөн төшүүлье. Би дуучин хос хоёр байна. Төв аймгийн Бүрэн сумын харьяат. За, айлын 5 хүүхэдтэй айлын дараасаа 2 дахь хүүхэд нь 3 хүүгийн бага хүн. За, суман дээр ирнэ. Сумын төв дээр өссөн дөө бага нас маань. Адуу гэдэг сайхан ямарлаг амтнтай их ойр өслөө. Тэгээд багасаа аав ах нартаа тусалж хурдмөрний ажилд нь тусалдаг. За, мөн хоньны захаар ордог. Тийм л хөвгтөл байлаа да. За, хурдны мөр би өөрөө унаагүй. Зүгээр жир мөр унж эхлээл ерөнхийдөө хүндэтсэн. Өөрөө жоохон лакс том бийтэй. Тэгээд нэг удаа морины хөөхтгүүгээд нэг ах маань нутгийн нэг ах гуйж нэг хоёр нас унуулаад хоёулаа Баян хотод орсон. Тэгээд сунгаанаар түүнээсөө ширэн морь унаагүй. За, тэгээд 8 дугаар ангиасаа эхэлж ааваасаас дааг уух зөвшөөрөл авч анх удаа сумынхаа наадам дааг уйж 8 тахиж их урам зориг авч түүнээсөө шилүү бас морь уух гэдэг юм уу те. Энэ адууг хайрлах энэ сэтгэл бас ихээр нэмэгдсэн баг гэж бодод би. Ёрөө хүлэг шиг өргөтэй хатан шилэг их шиг хатраатай тахил дундаа цэгцэрсэн баярын хурдан хүлэг мэн дээд нанжи шинжээрээ дэлгэр наадмиг чимнэ. Би 10 дугаар ингээ төгссөн жилээ нэг удаа суй шалгалт өгөө, жоохон туршлагагүй тед бас эхний удаа тэнцээгүй нэг жил. Тэгээд дараагийн удаа нөгөө тэнцээгүй жилээ нөгөө Монгол туурхтын театрт дуучин ажил давна гэж шалгуулж ажил давна гэсэн зараар очиж шалгуулж бас их л олон хүн шалгуулж исэн тохоо үед тэгээд тэнцэж Төв аймгийн театрт 2 жил ажиллаж байлаа. Тэгээд өөрөө намрын үлрэл дуртай учраас намрын дуунууд бас төлхүүд хаарад байх шиг байдаг. Намрын үлдэл яагаад та намар төрсөн үү? Гэхдээ би өөрөө 100 төрсөн. Тэгэхдээ өөрөө намрын үлдэл дуртай. Яагаад гэвэл бүх юм боловсрцсан гүйцсэн дутуу юм байхгүй. Дүүрэн сайхан байдаг. Хамгийн анхны уран бүтээл ер нь оюутан байх чинь нэг уран бүтээл хийх гэдэг бас их бэрхшээлтэй л дээ. Санхүүгийн хувьд тэгэл цаг завгийн хувьд. Тэгтээ бидэгтийн хөгжим ширвж юмц гэдээ манай нутгийн маань багшийн шүлэг сэтгэлдээ дуулай гэж анх дүүэтөө оюутан багтаа гаргаж ирлээ. Тэр дуугаа эфемер явангууд нөгөө буудлын дээр буух байсна өнгөрөө дараагийн буудлын дуугаар дуусч сонсчоо дараагийн буудлаас натхаад анги сургууль руугаа ордог, хичээл рүүгээ ордог. Тийм байлаа. Анхны маань уран бүтээл бол тэр. Аа, тэгэхдээ төмөн олонд анх хүрсэн дуу маань бол гүүгүүл мөрөнд дуулдаг.
хэлэнд зарагдсан оннаг бичлэн өрхөн нутгадаг Харийн оронд одоо байж байгаа ус учраас дуу бүр илүү сэтгэлээсээ шимтэн сонсдог юм болоо гэж бодсон. Зарим нэг хүмүүс нь одоо Google морин дуу дуулж яхад нулимсаа битүү хүмүүс нулимсаа арчиж байгаа хүмүүс харж ил байлаа. Нөгөө хүнийг хараа би өөрөө сэтгэл хөдлөл хоолоо зангираал дуун дундуураа. Тийм зүйлүүд бол зөндөө таарч ирсэн. А их нутгаас хол байжээч хүн нөгөө их нутгийн орныхоо сайхныг мэдэрдэг юм байна гэдгийг түүнээс ойлгосон л доо. За уран бүтээл болгон өөр өөрийн онцлогтой. Өөр өөрийн түүхтэй. Зарим дуун намайг хайж орж ирж одоо зохиогч нартай чи дуулаад таа гэсэн байдаг бол би өөрөө хайж явж нэлээ эрэлхийл хийжээ дуусан дуунууд байна. За ер нь адуутай намар гуугл мөр хоёр дуу бас түүх ихтэй гэж ойлгодог. Сая одоо энэ тоглолтоо нэрлэж байгаа энэ бог тэрийн дуулал гэдэг дуул бас их сонин түүхтэй дуу. Энэ гурван дууг би онц түүхтэй гэж бодож байна. Ер нь хнарн атони торенас мантаха толон сарин цэнхэр тэнгэр инээж тосдогодо одоо миний өсгүй чамда гэд нэг дуу байдаг тэр дууг манай энэ дуучин солин төргөн айлтан дэлгэрэн агч эшиг үерийн хоёрт нэг аялгаугийн зохиосон өвөрхангай авчирт бадамсан бүгдэг ах Энэ аяыг дуулгоод өгөөрэй. Өөрснөө дуулаарай гэж өгсөн юм байлээ. Тэгээ 12 оны тоглолт болохын өмнөхөн Дэлгэрмагч энэ аялгуул чамд яг тохирондоо гэж нотын гаргаж ирч надад тоглож өгт сонсоход. Тэгээ бүсгүй жамда дууны хаш хүлгийг бичүүлж тэгэж дуулж ирсэн. Хаяаны хайрын ах асаг зүрхний уяами. Хаяаны сэтгэлийн ах амин зүрхний 2012 онд за одоо ингээд тоглолттой гэж нийт тач хэдэн удаагийн бие даасан тоглолт хийчихв. Би чинь бусад уран бүтээлчүүд бол харьцангуй цөөхөн тоглолт хийсэн хүн ихтэй. 12 онд анхны Google морин тоглолт хийгээд 17 онд адуутай намр гэж хийгээд одоо хийж байна. 5 жилийн зайтай, 5-6 жилийн зайтай. Тэгвэл одоо энэ болох тоглолтонд дуулагдах 2-3 шин дуу байгаа. Тэр дуунууд дээр ажиллаж байна. Хөгжмөн зохиолч Прүүсүр Ахтай хамтраад Богтойрийн дуулал гэж Гүрүзрах маань шүлгийн нвчлээ төрийн шагналт. Тэгээд Ви студийн хамт олон клип төрсөн юм аа өрсжүүлээ. За тэгээд одоо энэ Богтойрийн дуулал гэдгээр миний тоглолтын ерөнхий ивент гэдэгч Монгол групп гэд нэмжөө гэж манай нутгийн маань ахалдаг юм групп байдаг. Монгол улсын манлав яач. Энэ хүмүүстэйгээ хамтарч ажиллаж байна. Тэгээд энэ Богтойрийн дуулал гэдэг дуул одоо тэр Монгол группийн захирал нэмжөө ахын маань алдартай бол ордон хөлгийн тухай дуу. Дуусан байгаа Прүүсүр Ах маань аялгауг нь хийгээд би бас Богтойрийн дуулал гэдэг энэ дуугаа бас мэдэн их цаг хугацаа шаарддаг гэж гарч байгаа дуу. Дуул яг дууны хувьд л яг уран бүтээлчээс ер нь мэрэгжлийн хэмжээнд ярахад бас дуучнаас их холооны биар эв донж их шаардсан аялгуутай тийм дуу байгаа. Сэлүүг хүндийн дурдан салих сэрвээр нэг шиг сэгэрсэн За Брүүсүр Ахтайгаа аа үзгүй намар гэж сайхан дуу тоглолтын дээр яг үзэгч олондоо бас анх удаа сонсох гээд бас бэлдэж байна. Тэр дуу маань бас их хүмүүсийн бас таашаал төрөх байха гэж найдаж байгаа. Мөн сая тоглолтноос өмнө уянгатай намар гэдэг дуу хийж дуу клип төрсийг хийлээ. Шүлгийн Хуранда Баатар зэрэг тах маань бичсэн уянгатай намар гэдэг дан ятгахтай дуусан дуу байна.
яг нэг магадгүй их олон биш ч гэсэн дуусан дуу маань эзэн нэгэн цагт намайг дуулахаа болсон цагт ард түмний ам дуулагдаа явж бол тэр миний уран бүтээл дуучин булсны авья болвол манай нутгийн чинь бас нэг нэг гэсэн бас сайхан сэтгэлтэй үзэгч хүмүүс маань ойрхон ухраас манай сум аймгийнхын чинь нөгөө сумдуудаас хүмүүс бас намайг сонсон үзье гэсэн хүмүүс чинь бас бөө мөнөрөө бас ирдэг. Тэгээд энэ удагийн тоглолтыг бас манай нутгийнхнаас бас их үзэх шинжтэй байгаад байгаа. Плэт дуудлага хөргөлт гэдгийг одоо тэр сумаас ингээд олоолаа ярьж үзнэ гэдэг ч юм уу тийм мэдээллийн утсар бас тэгж ярьж ийн лээ. Тийм учраас бас тэр үдэш бас манай нутгийнхан бас ирж нутгийн дуушнаас дэмжигч чаданд хүлээх баяртай байгаа. Тэгээд удахгүй одоо хэдэн хоногийн дараа болох энэ богд хэрийн дуулал нартай тоглолтын дээрээ намайг хэдэмжиж ирж байгаа сайхан дуун дуртай ард түмэн тэгээ тэр үчи хизээж мартагдааргүй сайхан өнгөрөө гэдэгтэй итгэлтэй байна. Ингээд та бүхэндээ сайн сайхныг хүсье. Ингээд тоглолтороо уулзтлаа. Тэр баяртай. Доктор Гуйн хаан Наран Ассур тойрон холдоод омголон хүлгийн тамгаа айргаар милаасан намрууда. Гуйнгийн дуугаар орчлонг аргадан дуулмаар өргөн олон түмэнтэйгээ найрлан суумаарч намрууда. 2023 оны 9-р сарын 27-ны өдөр 19 цагаас Юби Баласын концертын их танхимд дуучин соёлын тэргүүний ажилтан Алтан гэрлийн хос баярын богд хээрийн дуулал тоглолтонд та бүхнийг урьж байна.